Тоглоомын талбай дээр нэгэн охин сууж байна. Үүнийг Нараа гэж дуудъя. Нараа дээр ээж хоёр ирэх ба тэрнийг Нова гэдэг. Новын ээж тоглоорой гэж шоколад өгсөн ба Нараа яаж тоглох вэ гэсэн чинь Ана ингээд ийгээгээ гоншиглоо. Нараа дээр ядаргаатай санагдлаа. Ээж нь орой бэлэг авчирсан ба гоё юм өгдөг болохоор яалт ч тоглохоос аргагүй боллоо. Маргааш нь Нова түүний их дуртай. Нараагийн дургүй хүрч чихэр нь хашгиран мушгаад гуйлвал. Суу гэхээр нь бохир ус руу түлхэнэ. Нараад энэ маш их таалагдаж байв. Сэлмээр тоглоё гээд түүнийг зод. Новаг гол суурнаас үсэргээд ээж нь ирэнгүүт нь гол суурнаас үсрэх гээд байна гэж хэлнэ. Ээж тэр лөө гээд нохой руу дагалаа бөмбөг аваад ир гэж түлхэнэ. Нарагийн явдлыг найз залуутай хэлж байв. Новатай Нараа ярилцлаа. Яагаад тэгдэг байсан бэ гэхэд маш хөөрхөн харагдаж байсан болохоор тэгдэг байсан гэдэг. Нова түүнд би танд хайртай, хоёулаа гэрлэе гээд Нараа найз залуугаа зална. Тэр хоёр гэрлээд хүүхэд болсон ба хүүхэд нь ирэхдээ бас гоншилсан. Ээж Нараа түн аав чинь тэгэж амар тэргэлт байлаа гэж бахархалтай хэлсэн. Нараа гэнэт айлав. Нова түүнийг хаяж явсан байв. Ээж нь хоёулаа гаръя. Тоглоом талбай.